Хүү, андаа. Йоо, яава? Энэ салонд ороод мань ингээл үсээс сольж. Яах гээд байгаа юм бэ? Үс гэсэг харалтаа одоо Валентин болох гэдэг чинь. Чи одоо дандаа ингэ сэгсэг явж идэм юм. Чи үс гэсгээ соллээ. Йой. За битгий солиорой дээ, Валентин боллоо шүү дээ. Газ тасуул шиг. Өө яа, за хурдлаарай хөөе. Хөөе пицци. Болж гин үү? Одоохон дууслаа. Одоохон заа. Хөөе пицци хөөе. Чи одоо ямар хүүхэн байгаа шүү дээ. Юу хумс хуруугаа будуулаад суучихваа. Хөө хэн будуулсан юм? Ерөөсөө будуулаагүй хөөе. Энэ янзлуулж энэ парвайс муухай байгаа зү. Ер нь тэглэж эмэгтэй хүн ганцхан будуулж янзлуулна гэж юу авах вэ дээ? Эрэгтэй хүн ч гэсэн гоё ингээд цэмцгэр гартай явах хэрэгтэй шүү дээ. Хөөе пицци. Юу массаж сууж явъя л та ямар удаа хүртэл хэлэх юм чи. Да сүртэй шүү дээ. Энэ чинь мундаг уламжлалтын бариачуд юм байна. Бөмбөг мөмбөг хэлгээ те. Гоё төөнүүр бүтэн биений бариа хийлгэж чи. Найз нарт ядраад шүү дээ ойлгож байна байж л та. Хөөе пицци. Чи одоо юу хөмсөг өмсөг вэ наач одоо. Яг хөмсөг цэцэрлэгч шүү дээ балаач. Андаа одоо энийг дуусгаад болоо заяа. Эрэгтэй хүн биш үү? Хөмсгөө цэцэрлжүүл өнгө ороод явчихдаг гэж байна. Байж за байж. Одоох. Өө за яасан ашиг болцсон уу? Андаа харин нэг ийм юм болсон. Эднийх Валентины урамшуул зарлачих. Тэр миний найз охиноо дуудчихлаа. Чи явж явах уу? Чи юм одоо юу хуцаатай юм бэ хөөе? Энэ одоо яаж яах ямар муухай эсэн шидэнд бүрдсэн газар юм. Дээ. Андаа за гуйж штэ гуйж. Хөөе. Та нар бол юм.